хөвчн байгаа нь та халах шишгэдэн бингээ. Хорд зардгийн нуруу нь хоомор нь голсон нутагтай хотн төмнээрээ дооллсон дуу тэ дарахд уу. Дарга яра хошин дуу тэ дарахд зунахаа өмнөөс мэндчилж байна уу хоёо. Ард тайг нутгынхаа ан амтэн агаартын жигөртөд үг аюулгуулан та бүхэндээ сонирдуулъя. Заа ингээд саахан хангага аргадж хоёлоо нэг саахан хэл хуураараа нэг саахан хатлаг өргөж. Аа тэгье бай. Крадагат нэ гэж хонин өндрийн хөөхэй над хөшөө холбон донгод гэдэг. Хөхөө сайхан шууга нэг сайхан. Уян болж байгаа даа. Зүрээ сайхан боохирох юм шүү. Тур зүр нарин гүрээс дууд болчих ёо ила. Нарин гүрээс юм биш үү даа. Тэр чулуун нас үйлэт нас. Тэр чулуун. За бүш ёо. Нэг сайхан үйлч үйл шүрч бас. Аа. Уух цаан зогсож байна тэр. За би тэр талтраа хэлв бөгөө чи би нааш уран татаад аваад ирсэн. За юу гэж харагдано? Арай бүдөөний дуудах юм шүү. За тэгс. Одоо бүгч ирнэ шүү дээ энэ дээр. За ирлээ биш үү да тэр ирлээ ирлээ ирлээ. За чи сайн харж байгаа. За хамгийн гол нь ирлээ. Аа.